Сайн байцгаана уу, та бүхэндээ анхны тусламжийн вакцины талаар маш ойлгомжтой, дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн гайхалтай нэвтрүүлгийг хүргэж байна. Тэгэд энэхүү нэвтрүүлгийг Эрхэм Будагч YouTube channel-ийн хамт олноос албан ёсны эрхтэйгээр авч тавьж байгаа. За энэ яагаад ингэж байгаа юм бэ гэхээр энэ бол монголчуудын маань хувьд маш чухал хэрэгтэй мэдээлэл байсан учраас энийг би заавал олон хүнд түгээсэй, энийг олон монголчууд маань үзээсэй, олон хүний амь аврагдаасаа гэсэн үүднээс энэхүү хоёр нэвтрүүлгийг дараалуулад тавьж байгаа. Тэгээд та бүхэн заавал үзээрэй. Энэ бол та болон таны гэр бүл, таны эргэн тойронд хүмүүст маш хэрэгтэй мэдээлэл байгаа шүү. Тэгээд дахиад Эрхэм Будагч channel-ийнхаа хамт олонд дахин баярлалаа гэж хэлмээр байна. Баярлалаа. Нэвтрүүлгээ үзцгээе. Эрхэм Будагч нэвтрүүлгээ үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. Бид энэ дугаарыг бас та бүдний танил Микодо хамт явуулах чинь. Өдрийн мэнд. Бид анхны шатны тусламжийн талаар бас нэгэн дугаар бэлтгэж хүргэж байгаа лээ. Тэгээд энэ удаагийн зочноор техник ухааны магистр, Монгол Улсын зөвлөхийн инженер Наранбаатарыг урьж оролцуулж байна. Энэ өдрийн мэнд. Өдрийн мэнд хүргэе. Тийм. Дахин нэвтрүүлэгт бусаахтаа дахиад хүргэлээ тийм ээ. Та нар энэ нэвтрүүлэгт орч нэг жоохон өөрийн мэддэг гэсэн зүйлүүд бас харилцуулах таатай. Хааланд үржээвэл. Энэ дугаарыг яагаад хийж байгаа юм бэ гэвэл бидний заавал хийх ёстой. Энэ магадгүй эмч ч гэдэг юм уу те мэргэжлийн хүн заавал мэдэх ёстой гэсэн биш. Энэ анхан шатны тусламж гэдэг юу? Энэ үүссэн нөхцөл байдлыг эрсдлийг бууруулах чиглэлийг Монгол хүн болгон энэ чадварыг мэдлэгийг эзэмшсэн байх ёстой гэдэг утгаараа нэг дугаар өгж байгаа шүү дээ. Тэгээд та бүхэнд бас сонирхолтой байхаа гэж бодож байна. Хэдүүлээ энэ анхан шатны тусламж ер нь яагаад заавал монголчууд, монгол хүмүүс яагаад энийг мэдэх ёстой вэ? Энэ талаар нэг сайхан эхлээд ярилцвал тэ. Тэгэхээр яг анхны тусламж яг ингээд одоо бид нар ингээд орчин үед техник технологи хөгжсөн, машин техниктэй төрөл бүрийн багаж хэрэгсэлтэй ажиллаж байна. Бүх ажил мэргэжил ер нь бол. Тэгэхээр энэ багаж тоног төхөөрөмжтэй ажиллах, энгийн одоо материалыг энэ хатуу одоо техникийн ангиудад ажиллахад хүн ямар нэг байдлаар аюулгүй ажиллагааны дөрмийн алдаанууд гаргаж идэг, санамсар болгоомжгүйгээс болоод. Тэгэхээр энэ тохиолдолд яг хөр заавал тэр анхны тусламжийг үзүүлэх шаардлагууд бол ингээд амьдрал өөрөө шаардаад гараад ирсэн мөн л зүгээр техникийн хөгжлийн явцад, хүн төрөлхтний одоо хөгжлийн явцад. Тэгэхээр анхны тусламжийн сургалтуудыг сүүлийн үед ингээд харж байхад яг зүгээр мэдээж сайн хийдэг газрууд бол байгаа байх. Нийтлэг зүгээр энэ анхны тусламжийн талаарх ойлголтыг уул нь ард ирэг дээр нийт олноороо уул нь их сайн мэддэг байх шаардлагатай. Тэгээ энийг анхны тусламжийг үзүүлэхийн тулд нэгдүгээр яг хөр нөгөө суур боловсрлоос одоо 10 жилийн сургуулиас нь ахуулаад бүгд одоо анатоми хичээл гэж үздэг байсан тийм ээ. Тэндээс ахуулаад хүний бие организм хэрхэн ажилладаг юм, бие анатоми нь ямар бүтэц зохион байгуулалттай, тэнд ямар доголдол, ямар саал, ямар гэмтэл учрахаар юунд хөрөгдөг талаар ер нь их сайн ойлголттой байх шаардлагыг ер нь бол их амьдрал шаардж байгаа л да. За юуны өмнө бол одоо жишээлбэл бид нар одоо дайн байлдаан үзсэн ч юм уу олон нийтийг хамарсан тэ үүмэн самун одоо том дэлбэрэлт байд юм уул уурхаа одоо юу гэдэг тэ газар хөдлөлт байна. Газар хөдлөлт байна. Нэрвсэн тийм тохиолдолд одоо манай ард иргэд маань болон тэ бие бүрэлдэхүүн маань бүгдээрээ анхан шатны тусламжийг хэрхэн үзүүлэх буюу анхан шатны тусламжийг хэрэгслүүдийг хэрхэн ашиглах вэ гэдгийг мэдж байгаа тохиолдолд одоо энийг энэ мэдлэгийг би мэдснээр би өөрийгөө хэдий сайн аварч чадахгүй ч гэсэн би баадыгаа болон хамтрагчаа хажууд байгаа бүх хүмүүсээ эрсдлээс одоо сэргийлэх те хэдий бид нар эмч болж бэлтгэхгүй бид нар ангаах зүг мэдэхгүй ч гэсэн зөвхөн аврах тухайн одоо нөхцөл байдал тухайн хүний амийг одоо авраад том эрсдлээс тийм ээ жижигхэн зүйлүүдээр одоо ингээд хамгаалж хэрхэн юуг яаж ашиглах вэ эсвэл бол хэрхэн орлох вэ гэдгийг мэдэх нь одоо энэ шаардлагатай юм а гэж бодож байгаа. Одоо жишээ нь одоо энд бол нэг бүрийн хэрэгсэл гэд байна. Энэ дээр нь болохоор бүлгийн хэрэгсэл гэд байж байна. Яг одоо хэлэхэд манайхан нэг ингэдэг л дээ. Одоо жишээ нь гэртээ ядаж аптекч болох нь шарах бент энэ төр хаваа тавьчихдгүү те. Яг муу явар заавал ингээд өөртөө муу юм далж дуудаж байгаа шим юмар яад ингэдэг юм гэсэн хандлага байдаг те. А тэгтээ өнөөгийн одоо манай хотч байгаа Улаанбаатар хотын энэ их түгжрэлтэй энэ дунд ч одоо анхан шатны тусламж одоо түргэн дуудаад эрхчих тэр хугацаанд магадгүй өөрийгөө болон гэр бүлээ эрсдлээс хамгаалах нь ядаж иймэрхүү те анхан шатны тусламжийн айл болгонд байвал их зүгээр байна. Тусламжийг хэрхэн яаж үзүүлэх вэгээр хамгийн нэгдүгээр тэр цаг хугацаа бат. Энд яг хөр минутын талаар ярихдаггүй. Ерөөсө дойл секундын асуудал л яригддаг. Хүний амнаас эрүүл мэндийг аварч хамгаалж үлдэхийн тулд магадгүй Монгол улсад ингээд олон жишээнүүд байна л да. Зам тээврийн осол ялангуяа те хамгийн өндөр байна. Жилдээ дунджаар нэг 500 600 осол одоо хүн хүний амнаас одоо эрсдээд байдаг. За тэнд ингээ харж байхад уул уурхаан техник, машин техникүүдийн одоо ослууд байна. За ердийн зам тээврийн ослууд байна тийм ээ олон төрлийн. За түүн дундаа жишээлбэл зүгээр ганц жишээг л аваад үзье. Зам тээврийн ослууд төрөл бүрээрээ гарч байна. Тэнд нөгөө хавчагдаж одоо ингээд хавчуулагдах байдлаар гэмтдэг тийм нөгөө хүчтэй цохилтууд явагдаж байгаа учраас янз янзын цохилтын гэмтлүүд гарч байна. Гэмтлийн тасралтууд явагдаж байна. Гар хөл үе мөчн тасарчдаг. За энэ тохиолдолд хамгийн түрүүнд юу хэрэгтэй гэхээр одоо жирийн автомашин хэрэглэгчдийн тэр эмийн сан гэдэг байгаа нэг жил болгон ингээд үзээд байдаг. Яг бодит байдал дээр бол тэнд яг ахуйн чанартай нэг хоолой хийж байгаад хуруугаа эсгэх юм бол тус олчих юмнууд мэдээж байгаа бах тийм. Хуруунд дээр ингээд нэг хуруугаа эсгэх зүйл гарчдаг. Гэтэл гэмтлийн тасралтын үед юм уу эсвэл хүнлэнгөөс ингээд харж байхад хөл гар нь тасарсан цус их халдалтай байгаа тохиолдолд тэнд ямар ч тусламж үзүүлж чадахгүйгээр үндсэндээ эмнэлгийн тусламж авч чадалгүйгээр л замдаа юм уу эсвэл очиод өнгөрчөөд байдаг тийм ээ хүмүүс амнаас алдчихад байдаг. Ийм тохиол айгүй их түгээмэл байдаг л. Маань одоо энийг ингээд бүлгийн одоо анхан шатны тусламжийн хэрэгслийг харуул одоо жоохон сүртэй харагдчихэж магадгүй. Гэхдээ энэ маань нөгөө нэг тоо ширхэг нь их байгаа учраас сүртэй харагдаж байгаа. Түүнээс яг эсэн дээр одоо энэ тэр жижигхэн одоо хүн нэг бүр зайшгүй байх хэвээр энэ жижигхэн цүнх одоо манай буудлагын одоо тамирчлал болон одоо экстрим спорт сонирхдаг тийм ээ уралддаг одоо энэ бааха одоо янз бүрийн мотоциклийн тэмцээн энэ төр болоод байдаг. Тэр байтугай одоо тээврийн хэрэгслийг нэг ингээд шалгуулхлаа заавал аптек байх хэрэгтэй гэдэг шүү дээ. Аптек байх хэрэгтэй. Би тэрнийг муухайгаар хэлэхэд тэр дотор дандаа хинт чирэггүй жагсаалтууд байдаг. Тэр дотор анилгийн жишээлбэл байгаа. Тэгээ тухайн үед одоо аваар усал боллоо гэхэд анилгийн үн хэрэггүй л хэвгүй. Тэгээ тэр дотор цус тогтоох одоо турник гэж юм уу те чангалуур болт гэж ярьдаг. Энэ за дээрээс нь автомашинтай тээврийн хэрэгслээр ослоолоо шатах, гал гарах тохиолдол маш их гардаг. За энэ дээр хугарал те цусаалдах тиймэрхүү зүйлс их болох боломжтой магадлал нь өндөр учраас за гал гарлаа гэхэд хайлж түлэгдээ хувцс хүний бид нааллаа гэхэд тэнийг ингээд салгачдаг тийм хайч хэрэгтэй те цус цогтох турник бэнд болтнууд хэрэгтэй болохоос бид нар тэр дотор нэг одоо тэр улаан хадгалуулдаг одоо энэ бид нар толь гэж ярьдаг. Гівчээний одоо энэ манай одоо ийм уут байдаг. Би одоо энийг нэг үрчлэн дараа нь танилцуулна. Энэ зүйлүүд шаардлагатай заавал шаардлагатай байх ёстой болохоос тэр хэрэггүй жагсаалт бол айгүй хэрэггүй гэдэг байхгүй. Тэгээд дээрээс нь манай жаваа тэр уртлын хайрцагт авч тийчдэг те. Уртлын хайрцагт хизээж аптек явж болдгоо байхгүй. Машин мөргөлдөхдөө дийлийнхэн дандаа голцоо уртлаасаа мөргөлдөн. Эсвэл 20 мөргөлдөх те. Юу болох вэ гэхээр airbag буюу дэрнүүд задарна. Тэр задарсан байхад уртлын нөгөө нэг одоо нөгөө зээлийн хайрцаг гэж ярьдаг шүү дээ. Тэр дотор байгаа аптекны хэрэгслээ сандарсан байгаа үед авч болохгүй магадгүй тэр нь бүр ингээд цөмрөө дарагдсан байхыг үгүйсэхгүй те. Дандаа багажныгаа хойдолт хийж, тэгээ хойдлынхаа суудлынхаа доор хийж гэж ерөнхийдөө жишээлбэл аптекниктэй жишээ зөвлөдөг баг. Нийт ерөн зүгээр зам тээврийн осолд өрчөж байгаа хүмүүсийн уулын тэр үргэж байгаа хүмүүсийн бараг 60 70% нь магадгүй 80% ч гэсэн аврах боломж болцоо байдаг л бүрэн бяцраад ингээ хавчуулагдаад байхгүй болчихгүй бол тийм ээ. Манай жишээлбэл суралцагчдын дунд ийм тод жишээ гарч ирсэн уул уурхайн компани захирал олон тээврийн машинтай, автомашинтай. Тэгээ сардаа нэг юм уу эсвэл 2 сард нэг удаа нөгөө ар араас мөргөлдөөд хөлөөрөө тасрах одоо татуулж ингэж гэмтлийн тасралтууд явагддаг, гэмтүүд их түгээмэл харагддаг юм бэл. Тэгээ тэр сургалтанд суусны дараа урд нь яг хүмүүс алдчихл байсан байгаа юм л. Тэгээд захирал нь өөрөө сургалтанд суучаад хэд хэдэн багцыг авч яваад бүх жолоогч нартай ингээд тарааж өгөөд тэрний дараа нэг сарын дараа нэг осол гарсан бас. Тэр тохиолдолд яг хоёр үйл тасарсан. Тэгээ тэр үед яг нөгөө нэгэн сургалт авцсан бэлтгэгдсэн хүмүүстэй учраас хөлийг нь хоёр хөлийг нь боож цусын тогтоогоод тэгээд хүнээ авч үлдчих чадчихсан ийм тохиолдол байдаг. Мөн нэг суралцагч маань төрийн албанд ажилладаг. Аяллаар одоо нөгөө явган аяллууд хийдэг тийм ууланд олон хоногор юм уу магадгүй 7 5 6 хоногор. Тэгээ бөөнөрөө найз нөхдөөрөө зуны амралтаараа сая сургалтанд орсон нэг би ойлгохын тулд яг жишээ яриад байгаа юм. Тийм шүү дээ. Бөөнөрөө ингээд бүлгэрээ уулын аялалд явсан нэг нөхөр ийм 2 дугаар ээлжийн багцтай явж байгаа. Дараа нь яг 1 2 дугаар ээлж гэдэг нэг товч ойлголт өгье. Тийм. 2 дугаар ээлжийн багцтай ингээд үр өвчний хажууд тусдаа цүнхээ аваад явангууд хамт явж байгаа хүмүүс та энэ олон хоног явах гэж ийм илүү ачаат яваад наа чи шал дэмий хог ширж явах ингээд тэгсэн ба. Гэхдээ эн чинь цаг нь ирвэл хэрэг болно шүү дээ гэдэг. Тэгээ нөхдүүд яг уулын нэг 4 5 хоног аялчаад уулнаас бууж явж байхдаа нэг нь хөөрхий халтарч унаад тэгээд чигчэн хуруу тасраад унтсан. Нэг модонд тэгэлсэн юм хаднаас халтарсан гэж байна. Тэгээд нөгөө чигчэн хуруугаа олдгүй, тасарсан хуруугаа цусыг алдаад байдаг. Тэгээд хөөрхий нөгөө залуу маань нөгөө өвчин намдах тариа хийгээд тэр дор нь цусын тогтоож өгөөд тэгээ уулнаас яг нэг ганц 2 хоног яваад буугаад ирсэн байна. Тэгээд тэрний дараа тэр тохиолдлыг хараад бүгд ойлгосон. Энэ чухал юм байна, хэрэгтэй юм байна гэдэг. Тэгээ энэ мэргэжлийн тохиолдлууд аягүй их байна л да. Амьдрал дээр одоо олон нийтийн сүлжээгээрс мэдээлэлд явж байдаг ш. Нөгөө сарван тасарчлаа, тэглээ эглээ гэх тийм. Тэгээ энэ тохиолдол болгон дээр хараад байхад бол энэ харамсалтай нь нийт олноороо яг энэ талын мэдлэг чадвар их дутуу харагдаад байна. Тэгэхээр энийг магадгүй 10 жилийн сургуулийн боловсролд оруулдаг байвал их зүгээр юм болоо. Бас нэг жишээ авахад Америкийн нэгдсэн улсын тэнгисийн цэргийн алба гэхэд жилийн хичээлийн одоо програм зүгээр байнга алба багш нарын жилд яадаг вөхөр ерөөсөн нийт цэргийн алба багш нар жилдээ 400 цаг анхны тусламжийн сургалт хичээлийг байнга давтчихдаг. Одоо бид нар цагийг аваад үзэх юм бол жилд 365 хоног тийм. Тэгэхээр үндсэндээ өдөр бүр 1 цаг заавал заасан бай. Үжиж хэмжээнд хүн сургаж байгаа. Тэгэхээр энийг олон дахин давтаж хийхгүй бол ер нь бол бас эзэмшигт их төвхтөө зүйлд аливаа зүйлийг сайн эзэмшиж дахин олон давтамжаар л эзэмших боломж ер нь бол байдаг. Энд чинь ерөөсөө ажил мэргэжил ер нь бол тийм. Бид нар энэ ажил мэргэжлээс зайлшгүй байх шаардлагатай чадварууд энийг болчиход байгаа байхгүй орчин үеийн амьдралын хэв маягт. За түрүү одоо та хэллээ шүү дээ 3 төвшин байна гэдэг, 3 багц байна гэдэг. За энэ багцын талаар ямар учиртай, яагаад ингэж чинь тийм. За багцын талаар яриа. За орчин үеийн шаардлагаар багцыг анхны тусламжийн одоо ийм цүнх савтаа ч юм уу шууд хэрэглэхэд боломжтой. Энэ чинь нөгөө секунд дойлын хугацаагаар явж тийм маш богино хугацаанд л айлхаар тусламж үзүүлж чадчихвэл аврах боломж тэр хэмжээгээр нэмэгдчихэдэг боломж нь илүү. Тэгэхээр орчин үед бол яг хөр буудагч нар эсвэл экстрим тамирчид эсвэл төрөл бүрийн ажил мэргэжлийн хүмүүс нь одоо барилгын ажилчид тасалдаг, тайрдаг багчтай ажилладаг хүмүүс тийм ээ. Эсвэл тэслэгээний ч юм уу янз бүрийн уул уурхайн ажилчид айгүйх олон төрлийн тоног төхөөрөмжтэй ажиллаж байгаа шүү дээ. Тэр хүмүүс болж өгöd болдог бол зүгээр. Ийм анхны тусламжийн нэгдүгээр ээлжийн багц гэдгийг биедээ байнга авч яваад сурчвал их зүгээр. Одоо хөдөлмөрийн аюулгүй байдлыг сахиулдаг мэргэжлэгч гэсэн энэ тал дээр бас анхааруул зүгээр их тийм. Одоо амьдрал дээр бас уул уурхайн ажилтнууд үйлдвэрлэлийн ослууд их гардаг шүү дээ. Тэн дээр яг гар хурууны тайралтууд их гэмтлийн тасралтууд их явагдаж идэг. Тэр үед яг хөр бүгд сандралдаад ийш чиг гүйлдээд юу гэх мэдгээ болчихдог. Гэтэл тэнд яг хөр ямар нэг даавуу биенээр яг үүндээ цусыг тогтоох боломж бол их мархан таархан л та. Тодорхой хэмжээний даралттай одоо юу яаж байгаа тийм шахагдаж гарч байгаа учраас тэрийг зүгээр нэг даавуугаар юм уу зүгээр нэг юм гялгуурууд ямар нэг байдлаар буух боломжгүй байдаг. Заавал яг хөр тэр артер вений судсыг хүчтэй даралтаар нам барьж шахаж зогсоохгүй л бол цус тогтох боломж бол үндсэндээ таарах ялангуяа артерийн судасны одоо гэмтэл үед тийм ээ. Тэгээ нэгдүгээр ээлжийн багцад ер нь юу ордгоо гэхээр ийм хэрэглэхэд хэлбэр хурдан нээж болдог. Нээгээд тодорхой ийм дараалалтай байдаг. За энд яаж ийм гэхээр хамгийн түрүүнд шууд ил байгаа нь юу гэхээр энэ багцыг нээхээс өмнө нэгдүгээр энд цус тогтоогч байж байгаа. Өөрөөр чангалуур. Тийм. Одоо энэ чангалуур маань яг хуу энийг зарим ингээд оронд одоо зарим брендийн хувцсан дээр хүртэл ингээд тактикал хувцсан дээр хүртэл өөрөө ингээд суугдаад ороод ирсэн. Одоо жишээл Black Hawk гэдэг манай цагдаагийн тусгайхан өмсөддөг байсан Black Hawk-ийн нөгөө нэг энэ цамцных нь хажуу талын кармал нь бүр өөрөө ингээд суугдагдаад ингээд үйлдвэрээс ингээд хувц болгоно ингээд мөч болгон дээр ингээд ордог болсон байгаа байхгүй. Гэтэ заавал тэггүй маа гэхэд зүгээр ингээд бидээ аваа явж илээ гэхэд энэ бол дөрвөн мөчөнд л хэрэглэгдэнэ те. Дөрвөн мөч нь хаа нэгтэйгээс ингээд том одоо цус алдaltaй үнэхээр тийм эрсдэлтэй аминд эрсдэлтэй цус алдaltaй байвал үүнийг одоо вений судас хөлн дээр одоо энэ хоёр цавин дээр ч том вений судас явж байгаа. Энийг болохоор одоо ингэж хийгээд энэгээр ингээд маш сайн чанга одоо энэгээр ингээд татна л та. Тийм татаад яаж хийх вэ? Татаад одоо надад л үгүй байж тээ. Одоо ингэж чангаллаа гэд дараад нь энэ чангалагчаараа бүр эргүүлээд бүр ингээд маш сайн чангалах хэрэгтэй. Тухайн цусыг бүр ингээд зогсолно. Тэгээд хажуу талд нь заавал хүн харж байхгүй бол нөгөө нэг янз бүрийн дайн байлдааны ажиллагаан дээр ингээд одоо кейсүүд байдаг те. Энийг ингээд чангалаад цус нь ингээд тогтсон магадгүй ингээд гар нь тасарсан ч юм уу дээний тэр нөгөө машин осол дээр хөлн нөгөө дунтлага арааныхаа бяц дарагдсан тохиолдолд энийг хийгээд би тэгээд тэр түрүүний эмчилж хэлж ирсэн. Наад хүний харж явж байхгүй бол наа чи өөрөө энийг сугалах гэж үзэн шүү гэдэг. Асар хэмжээгээр өвддөг гинэ одоо. Би бол та зүгээр ингээд байлдааны ажиллагаанд орсон цэргүүдээс л ингээд сурч байгаа шүү. Америк цэргүүдээс, Герман цэргүүдээс. Тэгээд энийг хийчихэд хэдэн цагт хэдэн минутанд тухайн турникийг тавьсан бэ гэдэг. Энэ чинь нэг жил жилээрээ одоо энэ эмнэлгийн үеч бас их маргаантай. Янз бүрийн кейсүүдээрээс ингээд шалтгаалаад одоо 30 минут байлгаж хагаад энийг аваад дахиад жоохон цусыг алдуулж байгаа буцаага чангалсан төр гэсэн SOP буюу дүрм гарч ирж байгаа. Тэр нь буцаага дараа жил нь дахиад нэг кейс дээр солигдоод үгүй чангалахгүй мэн хэвээр аваа автлаа эмнэлэгт очиж анхан шатны тусламж дараагийн тусламж автлаа энийг чангалахгүй мэн гэд маргаатай байд. Тэрнийг нөө яг одоо аль нь мөрдөгдөж байгаа мэдэхгүй. Миний хамгийн сүүл 30 минутын дараа аваад буцаага чангалжээ гэдгийг нь болиулсан гэдэг жисэн. Бас одоо энэ ч нэ ингээ буудулсан байлаа гэж бодоход тухайн түүникийг бүр энд нь ингээд угалчих юм бол одоо бүр ингээд муу кейсээр ингээ ярихад нөө альс мах нь өгчээд одоо энээсээ хойш ингээ гараад хариулна тий. Тийм учраас одоо аль болох хүний эд хэрэгцсэн сантиметр болгон үнэтэй гэдэг шиг тухайн шархнаас нь 2 3 зайтай заавал түүникийг тавьж гэсэн. Тийм дүрм гарцсан байж байгаа. Тэр нь бас өөрчлөгдөд маргалдаад байсан. Тэр чинь нэг олон улсынхаа кейсээр. Гэхдээ миний хувьд бол тухайн шархнаас нь 2 3 зайтай түүникийг тавьж өгч гэсэн дүрмийг би бол илүү гэж бодож байна. Одоо жишээл хүний үеийг ч гэсэн ингээ хайрна штэ дараа нь хиймэл юм залгуулаа яаж байгаа бас гой гой юм хөгжсөн гартаа болох боломжтой тий. Гэх мэтлэнгээр. За нэгдүгээр ээлжин вакцины үндсэндээ гол нь чангалуур байж байгаа цус тогтоох. За өвчин намдагч тариа заавал байна. Өвчин намдагч. Мөн даралтад боолт гэж байдаг одоо энэ дотор нь бол байж байгаа. Юу чигжээс байгаа. Даралтад боолт гэх тусдаа бас байж байна. Чигжээс гэж байж байна. Одоо ялангуяа нээлттэй шархны тэр үедээ шархны хөндийг одоо бүгж хэрэгэлдэг. Бас дэлхийд даяар ерөн зүгээр ингээд хараад байхад цэргийнхний дунд ч юм уу түгээмэл бас нэг энэ талын юм сонирхдаг хүмүүсийн дунд ийм түгээмэл яриа гарсан гэдэг. Нөгөө эмэгтэй хүний нөгөө нэг юу гэлээ нөгөө нэг ариун цэвэр гэл. Тий, ариун цэвэр гэх тий. Тэр нэг ордог нэг юм. Тий. Одоо нөгөө тампон. Тий, тампон гэдэг. Тэр тампоныг шархны хөндөрөө хийвэл болно гэд маш их буруу ойлголт явж байдаг. Гэтэл тампон гэдэг зүйл чинь өөртөө шингээж авч идэг, татчих идэг зүйл байхгүй. Гэтэл цус алддаг бид нар тогтоох гэдэг шүү дээ. Харин эсрэгээр бүр яг цусыг өөрлөгөө дахиад нэмээд татаад сороод байна гэсэн үг шүү дээ. Шархны хөндий гэдэг дотор үүссэн байгаа зүйлийг энэ яаж нэхэ читазантай ийм одоо ариутгагчтай, антибиотиктай, цус бүлэгнүүлэгчтэй тэг ийм биетээр явах нь. Одоо маар өөрөө цус бүлэг энэнгээр яг шархны хөндийг бүгэлж шархны тэр шингээд нэг өрөө тасгаа шиг хаана байгаа шүү дээ. Тал талаас нь хялгасан сууцнууд, бүгдүү нарийн сууцнууд цусаа юу гэж оруулж идэг. Одоо энэ өрөөнд тал талаас юм хоолоонууд орсон гэж боддог усны хоолой. Тэрийг ханлуун бүгдийг бүгэлж өгч байгаа бол зориулт юм багхгүй юм. Тэгсэн мөртлөө тэнд яах вөхөр эдисийн түвшний нэг бохирдол өгчлөлтөө сэргийлсэн одоо ариутгах чанартай ийм бодис шингээсэн ийм тусгай чигжээс байдаг. Шархны хөндөө зориулах. Түүнээс ердийн тампоныг хэрэглэж болохгүй байх нь. Ийм бас нэг домог буруу зүйл яваад байдаг. Энэ маш аюултай зүйл байхгүй. Аюултай буруу мэддэг. Сая нараа хэлсэн чи бас нэг инээдтэй ч юм уу юм бол би цагдаа хуучин байж байгаа баян зүрхийг эрүүлжүүлэх дээр нэг халдсан логтой нөхөр ирж байгаа хгүй нөгөө толгоо хаглуулсан гэдэг. Тэгсэн чинь ингээд нөгөө эмэгтэй хүн ариун цэвэрлэлээр ингээд наацсан ингээд нөгөө тэр чинь бас наалддаг юм шүү дээ. Тэг ингээд ингээд ирсэн бас л эвгүй л харагддаг юм л бас. Тэг явж ирсэн юм. Тэр тэр яах та одоо байхгүйсэн арай дээр юм бас. Бүгдийн 100 мэдээж энэ буруу гэж хэлж болохгүй шүү дээ. Аливаа зүйл нэг хоёр талтай байдаг те. А мэдээж тарих толгойн тийм хагарсан ил шархны үед гадны бохир биет оруулахгүй тулд мэдээж тэр чинь бас ингээд хаагаад ариун хэрэглэдэг байгаа юм бол байгаа. А нөгөө талаас харах юм бол физикийн талын ухахтахнаас нь харах юм бол тэр чинь өөрлөгөө цусын татаад ингээд гадагшаага цус гойжуулах харагдаад байгаа юм л гих мэрчтэн тийм ээ. Тэгэхээр тэр чинь тодорхой хугацаанд байхгүйснээс дээр мэдээж яг юм. Хизээ хаана яаж хандах уу гэдэг чинь бас нэг шинжлэх ухааны мэдлэг чадрууд ялч хэрэгтэй юм л да. Өөрөөр хэлбэл байгаль шинжилгээний талаар л ойлголтууд байх хэрэгтэй байгаа. За мөн энэ нэгдүгээр ээлжийн вакцинд яах вөхөр амьдралаас үүдэж гарсан зүйл одоо энэ дэлгүүрүүдээр байдаг автын дэлгүүрт ялангуяа тийм саарад юм хулдаасан скотчуд байдаг. Тэр бас амьдрал их хэрэг болдог тийм ээ. Одоо шавар намагтай газар юм уу байгалийн хүнд бэрхшээлтэй газар анхны тусламжийн вакцины нэгдүгээр ээлжийг хэрэглэсэн гэж бодъё. Магадгүй хөлн тасарцсан, гарын тасарцсан эсвэл уул хаданд бороо шавартай үед явж байгаа үед даралт юу чангалуураа хэрэглээд цусын тогтооцсон. Үүний дараа магадгүй ил шархны хүндий үүссэн бол чигжээсээ хэрэглэсэн. Чигжээсээ дараа даралтад болт гэдэг тусдаа болт байгаа. Даралт үүсгэж бодог тийм ээ. Ингээ гаднаас шахаад. За тэр даралтад болтыг хэрэглэсний дараа даралтад болтыг гаднаас нь хамгаалаад өөрөөр гадны орчноос тийм ус шавар бохир одоо норхоос хамгаалаад даралтад болтыг хамгаалж ийм скотч хэрэглэдэг. Энэ бол ерөнхийдөө дайн тулаанаас гарч ирсэн туршлага. Тэр дарлаг туршлага. Сүүлийн үед сүүлийн нэг 2 3 жил хэрэглэж байна да энэ бол үндсэндээ их төгөөмд хэрэглэдэг болсон. Ялангуяа нөгөө алдартай Орос Украины бэрхшээлүүдэд одоо тэр хямралууд дээр хэрэглэж байна. За энэ бол нэг даралтад болт нь байна. Даралттай болт маань бол ерөнхийдөө бол энэ иймээр ингээ байж байгаа вакуум орчин те одоо ингээ вакуумдсан ингээ нөгөө ус чиг шороо бас өөрийнхөө харин зүвийг ингээ хадгалах маягтай те ингээд ийм ууттай байж байгаа. Энийгээ задлаад яг уу маш гинтийн тохиол хурдан хэрэглэх зорилттой ингээд зарим бие бүрэлдэхүүнүүд энийг ингээ хялбарчлаад ингээ чигцэн байдаг л да. За энэ болт маань ерөнхийдөө ямар хөө юм байдаг вэ гэхээр одоо энэ одоо чи надад над дээр одоо энэ цагаан хэсэг бол одоо тухайн шархан дээр ингээ тавина тийм үү? Тавиад ингээ ороочно. Ороогоод энэ дотороо ингээ хийгээд ороолоо тийм ээ. За би энэ камерт гоё харагдахын тулд ороолоо. Энийг болохоор бүр нөгөө нэг цусын гүүхгүй болт нь хэд чанга ороож болохгүй. Энэ маань өөрөө бас нэг юм эрзэнэн болтог байгааг та анзаарч байна уу те? Тийм байна. Суналт те. Жохон ингээд татаад ингээд сунгаад энэгээр ингээд энүүгээрээ ороогоод датлаа тийм үү? Аа тэгэнгүүтээ яаж даралттай болох вэ гэхээр буцаага ингээд явахаар таны яг энэ шарх байгаа хэсэг дээр чи одоо энэ quick lock энийгээ нөгөө шархан дээрээ тавьчаад дараад нь боохоор энэ даралттай хэсэг чинь дарж өгч байгаа. Яг шархан дээр байгаа хэсэг чинь тэгээ буцаага ингээд дарчихна. Аа буцааш дараад яг би одоо яг эмнэлгийн сургалт биш учраас үзүүлж байгаа болохоор жоохон муухай орож магадгүй. За гих мэтчлэнгээр ингээд чимбэлээсээ ороогоод тэгэнгүүтээ одоо энэ зориултын юмч бас ингээд гоё болсон шүү дээ. Аа зөө зөө. Ингээд болоо. Тийм ээ. Одоо өөрөөр хэлбэл маш хялбар болсон. Хуучин чинь нөгөө нэг ингэж яасан вентний чи хоёр талыг нь урж агаад ингээд гоёж мэддэг байлээ тий. Одоо юу гэхлээр ингээд цусалтын хэсэг юу яаж ийнэ гэдэг чинь бид нар цагийг л хэмнэх хэрэгтэй тий. Цаг маш энэ бол маш хурдтайгаар хийх хэрэгтэй. Хурдтайгаар хийн. Тэгээд дээрэс нь цэвэрхэн зөв хийгээ ингээд тавьчихад тухайн хүнийхээ цусалтах хугацааг илүү багасгаж өгч. Анхны тусламжийн нэгдүгээр ээлжийн багцсан дээр бас нэг чухал зүйл нь юм хайч эсвэл тусгай зориултын одоо огтлдог хэршдэг багж заавал байх шаардлагатай байдаг. Яагаад тэгэхээр магадгүй тэр зузаан хувцастай байж болно. Хувцсны цаана ямар шарх байгааг бид нар харж чадахгүй учраас яаралтай хурдан бас хувцсыг задлж нээх боддоор нь шархыг харах шаардлага байдаг. Тэрнээс биш ингээд шотол тайлаалах чинь тийм хугацаа алдах гэсэн үг тийм шууд огтлол эсвэл хурдан шархыг ил гаргаж харах. Байл байлтанд нэг юм махир хайч яваад байдаг гэхээр хамгийн дөрөв хүн дээр очиод бид нар bleeding буюу bleeding-ээс эхлэх буюу цус алдтаа шалгадаг гэсэн шүү дээ тийм. Тухайн цэргийн албаа шин дэлбэрэлтэнд орсон ч юм уу яасан ч. Тийм учраас одоо хувцсыг ерөнхийдөө энэ бол урах зорилттой. Тэгээд энэ үзүүрэн дээрээ нөгөө нэг юм одоо өөрөөр нөгөө нэг хүнийхээ биеийг гэмтээхгүй зүсээд орчихгүй гэсэн нь шүү дээ. Зүсээд орчихгүй. Тэгээ энэ хайч маань өөрөө маш эртээ хайч байдаг хэрнээ. Ийм арзгар эртээ байдаг. Тэгсэн энэ нөгөө хүний махаа гэмтээхгүй хувцсыг бас супер тасна. Аа тийм учраас ийм далиа байдаг. Тэгээд хувцаа тасчаад хамгийн нэгдүгürt бид нар нөгөө нэг юуг нь шалгах хэрэгтэй. Цусаар шалгах, хаагур нь шалгах. Аа дээрэс нь ингээ хэвтээд ингээ хэрэг ухаангүй болцсон тохиолдолд нэг номер 40 хувцсын цэцэнгуудаа хаанаас нуруунд дээрээ бас ингээд тусгаарч иж болно шүү дээ. Айл болох тухайн бэрцэн гэмтсэн дэлбэрсэн цэргийн албаагч болон бие бүрэлдэхүүнийг баг хөдөлгөх хичээдэг байхгүй. Баг хөдөлгөж шалгана гэдэг маань эхлээд нэг талын тэрнийг бол ингээд детальчлаа сургалтаар ингээд явдаг байхгүй. А мэдээж өвчин намдагч бол яг хуулийн хэм хэмжээ бас байна. Жирийн иргэдийн хувьд бидний хувьд бол тийм. А аптекуудад чөлөөтэй зардаг магадгүй кетоналын төрлийн ч юм уу өвчин намдагчуд байж болно. Тэгээд хэрхэн ямар дозоор хэрэглэх гэдэг нь мэдээ тусгай сургалтууд дээр л сайн ойлголтын өгсөн дээр л дээ. Телевизийн богино хугацааны нэвтрүүлэг тэрийг бол ойлгохгүй хэрэггүй те буруу бол явчихна. За мөн хуулийн хэм хэмжээнд өгдөг тэр мансууруулах төрлийн хүчтэй өвчин намдагчуд байдаг. Тэрийг бол мэдээж цэргийн юм уу тусгай өвчнүүд ашиглах байх. Тэр нөгөө тухайн тэр нөхцөл байдалтай. А энгийн иргэн бидний хувьд бол ер нь автомашин хэрэглэгч нар ч юм уу одоо амьдрал дээр те тэр тохиолдолд яг зүгээр энгийн аптекүүдэд зөвшөөрөгдсөн хуулийн хэмжээнд зөвшөөрөгдсөн өвчин намдагчуд байхгүй байснаас дээр ер нь бол огт байж бас болохгүй. Яг тэгэхээр тэнд шингэний алдагдлын шок буюу одоо цус алдалтаас болоод хүн өхөл төрөөд шүү дээ. Ерөөсөө 1-2 минутын дотор тийм ээ. Их хүчтэй цус алдалт бол за өвдөлтийн шок гэж нэг аюул байна. За өвдөлтийн шокийн талаар бас их сайн ойлголттой байхгүй бол ер нь зүгээр би олон зарим юм ангаахан сургуульд төгссөн эмч залуучуудтай, эмч нартай, залуу эмч нартай уулзаад яг өвдөлтийн шок хэрхэн яаж явагдаж байна? Өвдөлтийн шок гэж юу? Яагаад үхэл түргээд байгаа ингээд асуухаар зүгээр нийт асуусан надад таарсан эмч нар шүү. Өвдөлтийн шокийн талаар яг тэг бүрэн дүрэн ойлголт өгч чадахгүй байна. Магадгүй ихтэй сургуульд жоохон таарган сурсан байж магадгүй юм шиг. Энэ бол тун харамсалтай зүйл байхгүй. Мэргэжлийн эмч мэргэжлээр сурсан, совилогчоор сурсан хүмүүс өвдөлтийн шокийн талаар бүрэн дүрэн ойлголт авахгүй байна, байхгүй байна гэдэг бол эсвэл энгийн хүмүүс тайлбарлаж өгч чадахгүй байна гэдэг бол энэ бол асуудал юм. Тэгэхээр энэ дээр бас ангаахын багш нар анхаарна үз. Тийм. За хоёрдугаар ээлжийн талаар. За. Хоёрдугаар ээлж бол яг хөхөр нэгдүгээр ээлж ээлж дотор нь мэдээж байгаа. А нэмээд яг хөхөр нэмэлтээр 2 3 төрлийн боолт мөн дотор талд нь магадгүй төлөнхийн наалт нэмэлтээр ороод ирсэн. А мөн зарим нэг төрлийн им тарианууд жоохон нэмэгдээд ороод ирсэн байж болно. Одоо өөрөөр 2 дугаар шат гэсэн үг шүү дээ. 2 дугаар шатнд тийм. 2 дугаар шатанд яг хөө магадгүй нөгөө тамидын ч юм уу эсвэл нэг ариутгахын төрлийн бодисууд хүртэл нэмэгдээд ороод ирчих болно. Тухайн цүнхэнд яг нэн шаардлагатай хэрэгцээтэй байж болохоор зүйлүүд юу гэж болох вэ? 2 дугаар ээлжийн багцад бас юу гэж болох вэ гэхээр юуны цээжний хөндийн одоо нөхөөс наалт гэдэг. Одоо клапанд юутай өрцтэй өрцгөө гэдээ хоёр янз байдаг л дээ. Одоо нэвч шарахын үед хоёр талд нааж хэрэгэлдэг байх нь тийм. Магадгүй сумны шарах. Эсвэл арматур барилгын ажилтнууд нисч орж ирээд дээрээс өндрөөс унаад нэвт цээжин гаргацсан одоо амьсгал эрхтэн буюу уушиг цоорсон тохиолдолд хэрэгэлдэг тусгай наалтууд байдаг. Хоёр талд нөхдөг. Тийм наалтууд байж болно. За 3 дугаар товчхондоо ойлгомжтой байх тийм. За энэ жишээлбэл bleeding control kit гэдэг. Bleeding control kit гэдэг. Энэ бол яг хөхөр экстрим спортын одоо энэ уулын аялагч нарын зураг байна. За энд авирагчтай ингээд аялагч нар за автомотоспортын буудлын төрлийнхэнд одоо янз бүрийн одоо цус алдалтын үед нэн яралтай цусыг тогтоох, өөрөөр шигний алдагддаг, зогсоох зорилттой юм бүтээгдэхүүнүүд байдаг. За энэ бол дандаа 2 дугаар ээлжинд болдгоо, 1 дугаар ээлж аль алинд байна л та. За энд бол бас мөн ялгаагүй анхны тусламжийн китүүд байж байна те. Дотор ингээд ийм. За энэ жишээлбэл энгийн ингээд та бүхэн мэддэг хүн болгон л харж ирсэн баг те. Нүдний юм гарагч байна те. Нүд бүлтрэх ч юм уу эсвэл ямар нэг үгээр доошоо ингээд айр сантар унчсан үед бас нүдийг харуулж зорилттой. Тэгээ цусны гоож гэнтэй нүд рүү оруулахгүй, гадны бохир энэ тэрийг оруулахгүй нүдийг хамгаалах зорилттой юм наалтууд байдаг. За мөн үүн дотор бас юм чигүүд янз бүрээр байдаг. Энэ бол одоо орчин үеийн одоо гипс биш үү? Одоо энэ чинь нөгөө нэг ямар л ямар хэвэнд орчдөг ингээ гаранд бол гаранд, хөлөнд бол хөлөнд. Одоо нөөц чиг баригч гэдэг чинь хожим чи бид нар одоо нөгөө хүүхэд байхад бас нэг тиймгүй сурал Монголын дор ингээд модоор ингэж бариад ингэж боно. Тийм. Байгаа материал ашиглана гэдэг хэдэг. Одоо энэ болохоор бол манай бүлгийн одоо энэ зурган дээр одоо харагдаж байгаа тийм. Одоо энэ манай бүлгийн юм дотор байж байдаг. Одоо бүлгийн анхан шатны тусламжийн хэрэгсэл дотор бол энэ мэн гэж дараагийн төвшөнд гэсэн. Хүнийг бүр дээр болохоор би энэ чи задлцсан хэрэгээр одоо ингээд юу яачлаа хугарсан ч юм уу мэдэхгүй шүү дээ. Бид шууд бүх юм уншилж чадахгүй. За гаранд болвол те дараад нь энэ гурвалжин даав гэж альчуур гэж яриад байдаг те. Энүүгээрээ яг бид нар буцаагаад нэг гараа чин сойх чигнийх нь болтыг нэгээ гараа чин сойгоод өчтдөг. 3 дугаар ээлжинд юу байх вэ? Хэрвээ 2 дугаар ээлжинд бас нэг юу зүйл байдаг. Ялангуяа дайн тулааны хэрэгсэл бол энэ заавал байх шаардлагатай зүйлүүдийн нэг нь. 1 2 2-нд нь швэж болно, 3-т ч байж болдог зүйл нэмэлтээр. За энэ бол илүү мэрэгжлийн ур чадвар шаардна. Пневмотораксын юм зүү гэж байдаг. Тийм. Энэ зүү нь яг хөхөр үндсэндээ голтын дарагдал гэж ярьдаг шүү дээ. Одоо уушиг цоороод ингээд агшиж цээжний хүндээ цоорсон тохиолдолд тэнгууд энэ чинь нөгөө уушиг ингээд эсрэг даралттай зүйл ба шүү дээ. Даралтгүй вакуум орчин баггүй. Тэгэхээр тэнд яг хөхөр уушиг агшаад дараад эхлэх нэг тал руугаа дараад тэгэхээр гол руугаа гол суут амьсгалах хэсэг рүүгээ гол суцнууд руугаа зүрх рүү дараад эхэлнэ. Тэнгүү тэр үед яг хөхөр уушгийг буцаад сэргээж хэв хэмжээнд нь оруулахын тулд энэ зүү зайлшгүй шаардлагатай болдог. Одоо цээжний хөндийн нэвч харахыг нөхсөний дараа буцаагаад магадгүй тэр цээжний хөндөд хий орцсон байх юм бол тэ гадны агаар орцсон тэр агаарыг гаргах зорилттойгоор ийм зүг ашигладаг. За энэ зүг бол мэдээж олон тооны сургалт эсвэл биологийн бит дээр юм уу магадгүй амьд гахаа одоо хүний бит ойролцоо гэж ярьдаг. Тэр зүйл дээр бол сургалт олон тооны сургалт хийж энийг эзэмших боломж гардаг. Хүн болгон бас хатгаад явж болохгүй юм чинь тэ тодорхой хэмжээнд үндсэндээ зүүг нь яадаг вөхөр зүгээр цээжийн өндөр хатгачдаг гэж ойлгох гээд байдаг. Үгүй шүү дээ. Гэтэл тэр хүний биеийн зузаан өөх одоо махан давхаргууд байгаа шүү дээ. Тэрийг зузаанаас намраад хэр зэрэг нэвтлж тэрийг нэвтлэх зорилттой зүйл байхгүй юу юм бол. Тий, тэрнээс биш чи бүр нэг түүнээс шаашаа ингээ бүр гатгах хатгаад оруулах зорилттой зүйл биш байхгүй тий. Тэгэхээр энийг бас ингээ зүг ашиглах тусгай сургалтууд байдаг. Одоо нэг Чарли буюу тусгай орчны сургалтанд чи юу ингээд бас ингээ нэмэлтээр ингээд сурдаг вэ гэхээр одоо наа чи аим чухал юм л биш. Би нэртэй нөгөөний сонссон юм. Иш харуул. Энэ одоо энэ маань болохоор одоо ямар нэг ингээ машин зэрэгтэй юм уу битүү вакуум орчинд дэлбэрт тесрэлт ч юм уу эсвэл цээжээ нэвт бодуулсан тохиолдол ч юм уу эсвэл бол халуунаас хүүтэнд лүү хүүтнээс халуун руу ингээ шилжээд одоо тиймэрхүү тохиолдолд хүний ингээд уушигч бас ингээд унсан бах тохиолдол байдаг гинэ. Миний хувьд өөр төрлийн жишээ. Би өөрийнхөө яг энэ сургалтуудыг ингээ хийж хэрхэн одоо энэ chest seal-ийг хэрэглэх вэ гэдгийг ингээ сурчаад өөр төрөө баг сарын дараа миний уушиг өөр унсан байхгүй. Тэгээ өөр төрөө яг хийлгэж ирсэн байхгүй. Тэгээд энэ маань яадаг вэ гэхээр одоо вакуум орчинд эсрэг дэлбэрсэн ч юм уу мөргөлдсөн тохиолдолд хүний уушиг чинь юм вакуум орчинд байх хэрэгтэй юм чинь. Гадуураа би бол эмчнэр сонсон шүү. Яг тэр нэг бол нарийн бол мэдэхгүй те. Надаа ингээд тайлбарлаж өгч ирсэн. Ийм цэврүүтэй энэ төр хүний онцлогоос болоод ийм цэврүүтэй дотроо ийм усан плазм гэдэг юм байдаг юм л да агарт. Тэгээд тэр нь ингээд хальсан задраад ингээд уутан задраад тийшээ агаар орчхоор уушиг унждаг. А эсвэл өөр кейс дээр бол нэвт буудуулсан тохиолдол тийм ээ. Гаднаас агаар орчихоор. Гаднаас агаар ороод шууд уушиг доош ундаг. За энэ chest seal маань яадаг вэ гэхээр очоод бид нөгөө хамгийн түрүүнд хувцсыг энэ хайчаараа тайлаад үздэг, bleeding-ийг шалгаж ийн гэдэг чинь цээжин дээрээ буудуулсан байх юм бол хамгийн түрүүнд бид нар энэ chest seal гэдэг энэ юмыг тавьдаг. Энэ бөөрөнхий зүгээр юм силикон зүйл байдаг. Энийг нэг бөглөж өгдөг. Ард болон урд болон ард талын. Энүүгээр ингээ бөглөөд өч. Тэгэхээр яг нөгөө нэг унсан уушиг маань нэмж агаар ороод доош унаад байхгүй. За энэний дараа дахиад ийм урт эмчээ байгаа. Ийм зүү байгаа. Тухайн зүүг одоо бид нар нэг яг анагаахын эмчнэр шиг яг хагалгааны өрөөнд хийж байгаа мэт яг нарийн ингээд хийж чадахгүй ч гэсэн ерөнхийдөө бид нар энэ сүүжнээс доошоо 4 3 зай аваад энэ дээр ингээд хийдгээ эсвэл энэ хавирганы зүүн талаас нь ч юм уу зүүн юм уу баруун талаас нь хавирганы хажуу талаас нь хийдгээ тэд хавирган дээр ингээд сургалтын дээрээ сурцсан байдаг. Энийгээ хийгээд яаж юм гэхээр буцаад нөгөө нэг орсон агаар унсан уушиг юм агаарын татж өгч уушгийг одоо босгож өгч байгаа. А энэ маань тийм амархан болохгүй ч гэсэн ерөнхийдөө тухайн хүн маань хоёр уушиг нь унаад нэг буудуулаад амьсгалж чадахгүй байхнаас өснөөс уушиг нь босгож өгөөд одоо аварж байгаа л бас нэг хэлбэр байна. Энийг маань болохоор одоо энэ нарийн зүйлүүдийг буцаад Чарли левел буюу одоо гүнзгийрүүлсэн тусгай орчны яг зэргийн албаа гэх юм уу тийм зүйл дээр ингээд сурдаг байгаа. Одоо чи одоо бас хийлгсэн гэж байна тийм өөрөө бас хийлгсэн. Би бол юун дээр өөрөө мэдэхгүй явж байгаа. Ерөнхийдөө би нэг юм сургалт хийгээд цам гараар руу нэг өндөр цастай хайрхан руу олон ингээд авирээдсэн байхгүй юу? Америкийн тусгайхан дээр сургалт хийж байгаа. Тэгээд баян үлгээд бид нар шүхрийн болт хийгээд нэлээ. Тэгсэн чинь нөгөө нэг кит агаарын даралт намхан байж байгаа л цастай уул руу хүүтэн халуун зун штэ. Хүүтэн цастай оргил руу гараад буцаж буугаал дахиад шүхрийн болт хийгээл ингэж явж байгаад өөрөө мдээгүй хотод үрээд ирсэн чинь ингээд ханиалгаад идэв нэг юм хүнд өргөөд. Тэгээд яаснаа мэдэхгүй байж байгаа сансаргүйгээр ээжигээ эмнэлэгт үзүүлэх гэж байгаа хамт үзүүлээд эмнэлгийн давхуулсан чи уушиг унтсан. Тэгээ манай госпиталийн одоо Батэрдэн гэж эмч байдаг. Ерөнхийдөө чэйжний өрлийн хэвлэлийн дээшээ доош айгу мундаг хагалгаа хийдэг. Тэгээ тэр ах маань над дээр айгу удцсан байт юм бэл. Тэгээ яаж юм нэг уушгаараа л ерөнхийдөө амьсгалаа явуулсан юм. Тэгээд тэр Батэрдэн эмчээр энийг ерөнхийдөө хаглуулж ирсэн. Хаглуулад одоо нөгөө нэг зүгээ илгээд нөгөө нэг агаараас оруулаад одоо тэнцвүүлж ийн гэсэн үг шүү дээ. Тэнцвүүлээд уушгаа босгуулад тэгээд шүн дөрөвдөд бас тэр Батэрдэн эмчтэй бас баярлалаа. Энэ амийг аварч ирсэн юм. За манай Монголд бол зүгээр яг тусгай хүчнүүдийг миний хувьд харж байхад тэр биологийн битүүдээр сайн ажиллаж сураасаа гэж зүгээр боддیں۔ Би 13 онд Испанд мөн 13 онд Украин одоо Казахстанд бас инструктор ажиллаж байсан л энэ чиглэлийн талаар галын бэлтгэлийн талаар. Тэгээ тэр үед яг Казахстанд жишээ нь аваад үзье. Казахстаны тусгай хүчнүүдэд хичээл орж байхад бид нэр бүтэн сарын хугацаатай хичээл ороход үндсэндээ 7 хоногийн одоо 5 дахь хагасаа бүтэнсэн өдөр болгон амьд гахаа авчираад нэг 2 3 настай гахаа авчираад 70 80 кг гахаа. Тэгээд энэ дээр алба багш нарыг энэ дээр дандаа сургалт хийдэг гэсэн. Одоо анхны тусламж үзүүлэх бүтээгдэхүүнийг хэрхэн яаж ашиглах талаар. Тэнд яг хөхөр гахааг жишээлбэл уушгаар нь ингээд 9 мм-ийн гар буугаар ч юм уу нэвт утчихсан. Тэгээ бууцсны дараа нөгөө гахааг яг хөхөр алба багш нар 4-6 цагийн хугацаанд амьд байлгах одоо үүрэг хүлээгээд ажиллаж. Тэгээд тэнд нөхөөд энэ пневмотораксын зүг бас ашиглана. Тэгж сургадаг гэсэн. Тэгээ Монголдо ирээд яг тийм сургалт яг байдаг гэж магадгүй би тэрийг мэдэхгүй байна. Тийм шүү дээ. Гэхдээ хийгээсээ тийм байдаг байгаасаа гэж боддتي. Энэ маш чухал. Хүний амнаас эрүүл мэнд гэдэг чинь бүгд л үнэгүй одоо үнэлж болохгүй тийм үнэлшгүй юугаас үнэлш болшгүй их үнэтэй зүйл гээл байдаг. Тэгсэн мөртлөө тэндээ нэг ганц 2 сая төгрөгийн гахаа зарцуулж чадахгүй зүйл харагдаад байна. Бүгд хүний ам үнэтэй гэсэн мөртлөө нэг 10 сая төгрөг магадгүй сургалтанд зарцуулж чадахгүй дүр зураг харагдаад байна. Тэгэхээр энэ чи одоо юу гэж ойлгох юм нэг тийм ээ. Ерөөсөө тэр чинь өөрөө ашиглаж хийгээгүй хүн чинь яриа тийм. Ажил дээр хийж чадахгүй л гэсэн үг шүү дээ. Жинхэнэ тохиолдол болох юм бол тийм. За одоо 3 дугаар ээлжийн талаар яриа. Мэдээж 3 дугаар ээлж бол яг хөхөр илүү түвшний бүтээгдэхүүнүүд байдаг. Тэнд яг хөхөр одоо жинхэнэ 3 дугаар ээлжинд юу байж болох вэ гэхээр нөгөө төрөл бүрийн эм тарианууд байж болох юм. Эмнэлгийн. Одоо магадгүй манайхан одоо нэг ийм цэргийн алба багш нарыг бас нийтээр нэг харахад яг ямар төвшний тулаанд орох гээд байгаа, ямар ажиллагаанд орох гээд байгаа ажилбараасаа хамаарал энэ бүгдийг хэрэглэнэ л. Ер нь одоо зүгээр алба багш талаас нь харах юм бол тийм ээ. Тэгэхээр яг хөхөр зүгээр нэг гэр бүлээрээ ингээд аялаад явж байгаа тохиолдолд энэ 3 ээлж бүгдээрээ л байх шаардлагатай болно. Нэг юм цүнхэнд. Тэнд яг хөр нөгөө гидсэндээ гиз өвтгөд уудаг нөгөө фатлазол алдартай юмнууд байна. Эсвэл толгой өвтгөд нөгөө уудаг аналгийн ч юм уу тий аспирины төрлийн юмнууд байж болох юм. А гэтэл нэгдүгээр ээлжинд богино хугацааны шууд тулаанд орж байгаа тохиолдолд тэр аспирин им тариаг чирж явах боломжгүй. Тэрний онд хэдэн сум авч явсан дээр хэдэн өөр зэвсгийн төрлийн юм авч явсан дээр болчдөг тийм ээ. Ингээд ангиллаас хамаарат янз янз байгаа. Тэгэхээр үндсэндээ яах вэ гэхээр анхны тусламжийн багцыг яадаг вэ гэхээр нэгдүгээр ээлж, хоёрдугаар ээлжинд хэрэглэх зүйл, гуравдугаар ээлж. А нэгдүгээр ээлжийг хаана хэрэглэдэг вэ гэхээр магадгүй алба багш талаас нь харъя. Шууд тулааны талбар дээр. Өөрөөр гал доор маш хүчтэй хамгийн хүнд дэлхийн ертөнцид байгаа хүнд ертөнцид тохиолж байгаа зовлонгийн хамгийн хүнд зүйл нь ерөөсөө тулааны талбар байхгүй. Дайчдын талбар. Тэгээ тэнд бол хамгийн хүнд нөхцөлд нэгдүгээр ээлжийг л ашиглана. За магадгүй галаас нэг жоохон ингээд бие даллаад ч юм уу те шууд дайсны галаас нуугдаад ч юм уу нэг арай нэг халахвчтай юм руу орсон тохиолдолд хоёрдугаар ээлж рүү орж болох юм. Тэнд яг хөхөр магадгүй хантаас дуулгыг тайлж аваад дотор нь юу болцсон маань яатсан маань магадгүй хэрэлч магадгүй хоёрдугаар ээлжийг нөгөө нэвч харах байх үгүй. Тэгэхгүй бол уушийн голтын дарагдал бол үндсэндээ нэг 3-5 минут бол үндсэндээ амьсгал дутагдлаар тэгэл хүн явна шүү тэр нь бол тий тухайд дайч юм. Тэгэхээр энэ хоёрдугаар ээлжийг тийм тохиол жоохон галаас нуугдсан магадгүй шар бүс гэж ойлгол да. Улаан шар бүсний хооронд. Тэгээд аюулын зэргүүдийг бас тодорхойлж бүсээр нь галын бүс, улаан бүс. Тий харьцангуй арай нэг гайгүй одоо юу гэдэг нь зүгээр бүдүүлгээр ярьж байгаа шүү би тий. Аа нэг ойлгомжтой байханд бол нэг улаан шарын бүс байж байгаа. Тэгтэл аюултай бүс юм. За мэдээж 3 дугаар ээлжийг хаана ашиглах вөхөр яг тэр бүрэн дүүрийн эмнэлгийн тусламж авахаас өмнөх бүрэн дүүрэн аюулгүй харьцангуй аюулгүй болсон жоохон татан гаргалт хийдсэн нэг тулааны талбараас магадгүй нэг 5 км-ийн зайт ч юм уу тий 10 км-ийн зайд очих юм бол магадгүй артиллерийн сумнаас холхон шиг очиж 30 км-ийн цаана очивол 3 дугаар ээлж дээр бүрэн дүүрэн үйлчлэг хийх боломжтой зүйлсүүд тэнд байж байдаг. Нөгөө нэмэлт ариутгалын цэвэрлэгээнүүд явагдана тий нэмэлт боолтын шинжлэх судалгаанууд тусламж үзүүлсэний дараах тийм дараах зүйл шүү дээ. Гурван шатаараатай ингэж хэрэглэдэг. Тэгэхээр энэ гурван ээлжийг ингээд зүгээр ерөнхийдөө нэг ойлгочих юм бол энэ нэгдүгürt надад энэ хэрэгтэй. Нин түрүүнд яаралтай. А энэ бол ерөөсөө өдөр тутам байнга бид юм уу машинд явж явах зүйл байх юм байна. За энэ бол яг хөхөр магадгүй олон хоногоор явах эсвэл тэр ард тал те тэр газруудад хэрэгтэй байхаар ийм зүйл. Товчхондоо ер нь ингэж л ойлгож болно да. Бараг ийм юм шүү. Минийхээ зүгээр магадгүй одоо би нөгөө буудлын тамирчин гэвэл одоо энийг зүгээр биедээ үсэндээ байж. Энэ бол байна. А энэ бол машиндаа байж. Тий автомашинд машиндаа байж. А энэ бол гэртээ байж юм. Тий энэ бол гэртээ юм уу эсвэл албан дээр эсвэл магадгүй төрийн засгийн хамгаалтыг аваад үзье л да. Нөгөө тухайн тэр улс орны удирдагчныг авч явдаг. Эсвэл дарга удирдлага тий команд штабын нөхдүүд ягуур машиндаа энийг ойлгох байж юм. А магадгүй энийг бас дээр нь 3 дугаар ээлжихээс илүү бас бүдгийн багц гэж нэрлэж болно. Яг ийм хэмжээтэй болоо явчихвал. Өөр бас илүү том багцууд бас байна л да. Аа гэх мэт ингээд бид тийм тэгж ойлгох юм багцууд байдаг. Анхны тусламж бол ингээд наад зах нь ийм бас эхлэх юм. Монгол улсын хэмжээнд сүүлийн 5 жилийн судалгаагаар зам тээврийн осол 25 мянган орчим бүртгэгдсэн байна. Энэ ослын улмаас жилдээ 500 хүн нас орж 3400 хүн бэлтэж гидсэн. Энэ аюулаас та өөрийнхөө хайртай дотны хүмүүсээ хамгаалж эрсдлийг бууруулж чадах уу? Тийм боломж байна. Анхан шатны багц энэ нэвтрүүлгийн үргэлжлэлийг дараагийн дугаараас хүлээн авч үзье. Хэн бодогч.